Улаар мөргөөс за бүгдэнд нь орой мэндийг олд төвшүүлж байна. За тэгээ хэдүүлээ The Night of the Seven Kingdom буюу The Night of the Nine Kingdom киноныхаа 6 дугаар анги дээр ирлээ. За ингээд нийт 6 дугаар ангийн турш хамт байсан, сэтгэлдээ илэрхийлсэн, үзэл бодлоо илэрхийлсэн, саналаа хэлсэн, асуулт асуусан та бүгдтэй маш их баярлалаа. Мөн бас subscribe дарсан та бүгдтэй маш их баярлалаа. Тэгээ та бүгдтэйгээ ярилцаад тэгээ үзэл бодлоо илэрхийлээд ингээд хамтдаа энэ хүү киног үзсэн энэ 6 эпизодын туршил надад бол үнэхээр маш гоё сонирхолтой шин зүйл байлаа гэж бодож байна. За тэгээ хэдүүлээ киногоо эхэлцгээе. Киногоо эхлэхээс өмнө хэдүүлээ энэ нэг асуултанд хариулъя гэж бодож байна. Энэ болохоор Tart of Win-Brain Данкны үр одоо мөн үү гэдэг ийм асуулт хэлцүүлэг болоод илээ. За энэ бол мөн. Тэгээ энэ бол Tart of Win-Brain бол Данкны үр одоо бол мөн. За тэгээ магадгүй энд одоо Данкан маань эгтэй хамт явж байхдаа тийм бас ирээдүйд болох энэ адал явдлууд дундаа одоо магадгүй энэ одоо Тартын маань эмийг эцэгтэй учирч одоо өөр хүүхэдтэй болсон баха гэж бодож байна. Ягаад тэгэхээр ирээдүйд Данкан маань хааны одоо хамгаалагч болно. Ирээдүйд болно. Тэгээд хааны хамгаалагч өөр хүүхэдтэй байж болдоггүй. Тийм учраас одоо энэ өөр одоо мөн биш гэдэг энэ асуултууд их үүссэн болов уу гэж бодож байна. За the Brian гэж юм бэ? Магадгүй Brian-ыг мэдэхгүй байх юм бол Brian гэж юм бэ гэх юм бол Game of Thrones дээр гарч ирдэг. Тэгээ Jaime Lannister-ыг King's Landing руу одоо авч явдаг эмэгтэй хүлэгт баатар байгаа. За тэр бол энэ Tart of Brian бол байгаа. За ингээд хэдүүлээ киногоо эхэлцгээе. За киноны маань сцен бол мэдээж модны доор манай Данкан маань бол хүнд бэртэлтэй байгаа. Тэгээ Lionel Baratheon өөрийнхөө одоо отчийг бол ингээд дагуулад ирсэн байдлаагаар бол кино маань бол эхэлж байгаа. За тэгээд Lionel маань ингээд инээдтэй хэсэг ярьж байгаа. Отч нь бас муу отож байж таарж байгаа. Тэгээд отч нь бол нэлээ муу отож байж таарж байгаа тий. Тэгээд отчийн хижаад бол амин инээдтэй байсан. Тэгээд тэгсэн отч нь шууд өнжөө байгаар үхэж штэ гэх тий. Тэгээд магадгүй яг хоо энэ сценийн дараа бол ингээд Данкны байр байдал хамаагүй сэрэгцэн байгааг та анзаарах юм бол тэгээ магадгүй өөр отож ирээд Данканд бас ингээд тусламжлал үзүүлсэн болов уу гэж бодож байна. Яагаад тэгэхээр Данкны шарах бол нэлээд хүнд байсан. Хэдүүлээ өмнөх ангиас ч гэсэн харахад бол бас нэлээд шарах нь бол хүнд байна. Хэрвээ одоо энэ Данкны шарахыг буруу хэмжлэх юм бол үхэн штэ гэдгийг одоо хин Бэйлор ханху бол хэлжсэн штэ үхээс өмнө. Тэгэхээр магадгүй дараа нь ингээд идэгцэн байхыг бодвол өөр отож болоо одоо Данкан дээр ирж бол эмчилсэн болов уу гэсэн таамаглал бол байна. За тэгээ энэ дээр Lionel Baratheon-ы ярианаас хэдүүлээ хэд хэдэн зүйлийг онцлох хэрэгтэй байна гэж бодож байна. За эхлээд болохоор Данкан Бэйлор Таргариены үхэлд бол өөрийгөө буруутгаж байгаа. Нэгдүгээрт өөрийгөө буруутгаж байгаа. Тэгээ тэрэнд бас фокуслж байгаа. Харин Lionel бол нэг гашуун үннийг бол хэлж байгаа. Тэр юу вэ гэхээр Бэйлор ханху бол маш аюулгүй тулаанд бол орсон. Тэр бол туйлын үнэн. Бэйлор бол аюулгүй тулаанд орсон. Гэхдээ түүний үхэл бол нэгдүгээрт осол байсан бах. Хоёрдугаарт юу байсан бэ гэхээр бурхтын хүсэл байсан болов гэдэг зүйлийг бол ярьж байгаа. Тэгээ энэнд бол чи буруугүй. Тэгэл яагаад Данкан буруугүй вэ гэдгийг хэлээд аваа гэхээр ханху Бэйлорын эсрэг талд байгаа тулаанчд бол 3 хүлэг баатар байгаа. Тэр 3 хүлэг баатар бол хааныг хамгаалах үүрэгтэй, хааны ханхуг хамгаалах үүрэгтэй. Тийм учраас тэр 3 бол Бэйлорт бол угаасаа гар хүрэх нь ойлгомжтой. За тэгээ Fossoway овгийн Стефан байгаа тий. Стефан хүлэг баатар бол мэдээж Бэйлор ханхуд хүрэхээсээ бол айх нь ойлгомжтой хүрэхгүй байгаа. За ингээд одоо Бэйлор ханхуд хүрэх боломжтой хүрэх буюу одоо өөдөөс нь тий тулдах боломжтой хүн хэм бэ гэх юм бол ганцхан Мэгэрд ханху байгаа. Тийм учраас Бэйлор ханхугийн хувьд бол ямар ч эрсдэл хүлээсэн тулаан бол ер нь бол байгаагүй. За Бэйлор бол маш тооцоололтой, хэрсэн ухаантай тийм ээ. Одоо анхны Aegon Conqueror эзлэн төрүүлэгч анхны 1-р Aegon-оос Aegon-тай их төстэй. Тэгээ лууг шаргал өсгүүлэхээс их төстэй. Тэгээ ухаалаг, стратегч тим ханху бол байсан. За тэгээд мань хүний хувьд ч гэсэн энэ тулаанд яг нэг талдаа бол шудрах тий үнэнч байдлын талд бол зогсож тулдсан. Нөгөө талдаа бол мэдээж бас улс төрийн бодлогын хүрээнд бас тий попорч одоо попорч бас тоол. Яг тэгэхээр илүү нэр хүндийг сайжруулах тий Таргариен болон өөрийнхөө нэр хүндийг илүү сайжруулах талдаа бас ингэж ард түмний тал зогсож байгаа юм шиг байдлаар ингэж тулдсан. Гэхдээ мэдээж Бэйлорын хувьд бол эрсдэл бол хүлээгээгүй тулаан байсан.
За тэгээ эрсдэл хүлээгөөгүй ийм тулаанд бол Бэйлэр ханху оролцсон шүү дээ. Өөрөө тэр мэдчихсэн. Харин Данкны талд эрсдэл хүлээж тулалцсан хүмүүс юм байсан бөгөөд Бисфри овгийн 2 сэр байгаа шүү дээ. Сэр Хүлэх Баатар байгаа. Тэгээд Раймон Фосове байгаа. Лайнел Баретон байгаа. Эдгээр бол маш өндөр эрсдлийг хүлээжсэн буюу үхэхэд бэлэн байсан гэсэн үг. Энэ хүмүүсд үхэхэд бол бэлэн байсан. Тэгэхээр маш үхэх эрсдэлтэй л энэ тулаанд эдгээр бол орсон гэсэн үг. Тэгэхээр илүү харьцуулах юм бол биднэрт чи баярлаа гэж хэлэх ёстой. Чи Бисфри овгийн төлөө гашуудах ёстой. Тэр хүмүүсээ фокуслах ёстой. Харин Бэйлэр ханхугийн хувьд бол бурхад Бэйлэрийг яасан байх нь вэ? Бурхад Бэйлэрийг бол шийтгсэн байна гэдэг тэр одоо үнцгийг бол ингээ гаргаж иж тавьж байгаа байхгүй. Гаргаж иж харуулж байгаа гэсэн. Данкэнд хэлж байгаа гэсэн. За нэгдүгээр санаа. Хоёр дахь нь болохоор одоо Лайнел Баретон бол өөрөө л хэлж байгаа шүү дээ. За би бол одоо таргарын овгийнханд бол дургвэ гэж байгаа. Гэхдээ яг Лайнелийн хувьд бол тийм ээ Лайнел Баретон хувьд бол ингээл шоудс ингээ хийгээл ингээ шоудж мавдал ингээл нэг юм хинэггүй гар шиг юм шиг мөртлөө мань хүн маш ажигч, маш бодолтой тэгээд мөн дээрээс нь жохоор таргарын овгийнханд дургу болцсон гэдгийг дургу бол гэдгийг илэрхийлж байгаа гэсэн. Тэгэхээр энэ зүйл бол тэгээд илэрхийлж байгаа. Тэгээд би бол дургу гэдэг. Тэгэхээр ирээдүйд болох бослогууд, ирээдүйд болох дайны тухай одоо тэр суурийг бол энд бол ингэ тавьж байгаа. За тэгээд нэгдүгээр хоёрдугаар болохоор Лайнел Баретон бас нэг үгийг бол хэлж байгаа. Тэгээд энэ бол бас сошиал нэлээд хилцүүлэг болох шиг болсон. Тэр болохоор Данкан тун удахгүй дайн эхэлнэ гэж хэлж байгаа тий. За номон дээрч энэний дараа бол ямар нэгэн одоо яг нэг Lionel Barretonтой холбоотой том дайн бол одоогоор л байхгүй. Миний санаж байгаа бол том дайн бол байхгүй. Тэгвэл Lionel Barreton удахгүй дайн болно гэж хэлж байгаа тий. Тэгээ энэ юу аль дайны тухай хэлээд байгаа вэ гэдэг сонирн байна. За тэгээ би бол ингэж бодож байна. Lionel Barreton бол удахгүй дайн болно гэдэг бол ингээд одоо энэ дараа ямар нэгэн төлөвлөсөн зүйл бол байхгүй. Магадгүй одоо продакшны зүрх кино продакшны зүгээс те зохиол болон номон дээр өөрчлөлт оруулаад ямар нэгэн дайман болох ч юм maybe нэгдэх шалтгаан maybe энэ бол зөвхөн магадлал шүү. За энэ байхгүй. Яг хоёр дахь зүйл нь номон дээр байдаг дайм буюу одоо бослог болдог. Тэрний өдөр өгөхөр хожим одоо Lionel Barreton шуурганы адгийн одоо юу болно? Шуурганы адаг цайзын одоо ноён болно. Тэгээ ноён болно. Тэгээд өөрийгөө одоо манай ээгийн том хүүтэй Данкантай Данкан баха. Тэгээ Данкантай өөрийнхөө том хүүг гэж би санаад байна. Данкан гэж нэрлэдэг. Тэгээ түүнтэй Лайнелийн охиныг гэрлүүлэхээр тохиролцоод тэгсэн чинь Данкан гэрэлдгүй санагдаж байна. Гэрэлдэггүй бах. Тэгээд үүнийг болохоор одоо Лайнел биднийг бол доромжллоо гэж одоо үзээд тэгээ манай хүн бослог гаргадаг. Тэгээд яг хөө мэдээж том дайм бол болоогүй мэдээж манай Данкан дээр туул тийм манай одоо энэ ангин дээр байгаа Данкан Лайнел хоёул хоорондоо тулдаад тэгээ Данкан ялаад тэгээ тэр бослог намжаад түүний дараа Эг маань өөрийнхөө охин Лейн за би нэрийг буруу бодож магадгүй шүү. Лейна Таргараныг бэр болгож өгдөг гэх юм уу? Бэр болгож өгдөг. За тэр нь тэгээ хожим одоо манай нөө Роберт Баретоны эмэг хин эмэн байдаг байхгүй эмэн болдог байхгүй. За тийм бас тийм бослого байгаа. Гэхдээ мэдээж энэ хожим болно. Тэгэхээр үнийн талаар мэдээж бол хэлээгүй байх шиг бодож байна. За яг хамгийн одоо боломжит хувилбар юу вэ гэхээр энэ юун дайны тухай яриад байгаа шүү дээ. Ямар дайныг хэлчихвэ гэдэг. Миний бодлоор бол яг энэ бол зүгээр ингээд ирээдүйд болох зүйлийг одоо Game of Thrones дээр болсон зүйлийг зөвгнөж хэлсэн яжилж зөвнүүлжтэй ингэж тэрийг ингэж холбож хэлсэн одоо ёгтлол болов гэж бол би бодоод байна. Тэгээ ягаад тэгэхээр хожим Роберт Баретон бослог гаргаад хаан ширийг булаан авдаг шүү дээ. Тэгээд Таргараны үр удмыг тэгээ Баретон овгийнхан ингээд үгүй хийдэг шүү дээ, тийм ээ. Үр удмыг тасалж ингээд хаан ширээс буулгадаг, тийм ээ. За тэгээд тэрний тухай хэлж байгаа болов гэж би бол таамаглаж байна. За тийм бэ. За тэгээд үүний дараа тэгээд яг энэ Данкан Лайнел хоёрын хоорондох ярьсан яриануудаас хамгийн чухал гэж авч үзсэн зүйл саяны хэдэ бол байлаа. За тэгээд мэдээж хоёлаа хамт явъя. Тэгээ хамт надтай хамт яв. Тэгээд ингээ ууж идээ сайхан бай гэж шоудыг гэдэг зүйлийг л ярьсан. За тэгээд үүн дээр бас нэг зүйлийг бол ярьж байгаа. Би чамайг
дүүшигээ хайрлна. Эсвэл би чамайг үзэн ядна гэдэг ингэж аахгүй. За тэгээд энэ дээр бол ингэж одоо боддог тий. Амьдрал дээр ч гэсэн ингэж амьдрал гэсэн тийм байдаг болов уу гэж би боддог. Тэр юу гэхээр нэг хүн хүнийгээ маш ихээр хайрлах бол энэ их хайр нь эцэстээ юу болдог вэ гэхээр нэг бол маш их хайраар явж байгаад маш их хайрын нүнд явж байгаа дуустдаг. Нэг бол маш их үзэн ядалт болоод дуустдаг гэж бодож байна. Яг тэр тухайл хэлсэн болов уу гэж бодож байгаа. Би чамайг маш их хайрладаг. Одоо Lionel Brighton бол Duncan-ыг бол маш их хайрлаж байгаа тийм. Би чамд маш их хайрыг үзүүлж. Яг бол би чиний төлөө бүр үхэхээр тулалдсан шүү дээ, тийм ээ. Гэтэл энэ бол маш их хайр үстэй. Одоо Duncan төлөө үхэхэд бэлэн байгаа байсан шүү дээ. Өмнөх анги дээр тийм. Тэгэхээр яаж байгаа гэхээр Duncan төлөө Duncan-ыг бол маш их хайрлаж байгаа. Duncan-ыг хайрлаж байгаа шалтгаан юу гэхээр Lionel Brighton бол тэнэг хүн бол биш. Энэ бол маш хэрсэн ухаантай хүн бол байгаад байгаа. Тийм учраас Duncan-ыг хэн бэ гэдгийг бол олж харсан. Ямар үнэнч шудраг тий итгэмжтэй хүн бэ гэдгийг олж харсан учраас Duncan-ыг хайрлсан. Тэгээ би чамайг дүүшгээ хайрлана. Гэхдээ хэрвээ энэ хайр буруу тийш ярих юм бол би чамайг маш ихээр үзэн ядах болно гэж ингэж хэлж байгаа тий. Тэгэхээр амьдрал дээр ч гэсэн би бас тийм байдаг болов гэж бодож байна. Хүнийг хэд их хайрлахаар хэд их хайрлаж байгаа тэр хүний хайрыг алдах үед яадаг гэхээр маш ихээр үзэн яддаг болов гэж бодож байна. За ингээд хэдээсээ жоохон хазаачлаа. За тэгээд үүний дараа дүрс маань үсрээд ингээд хааны одоо ханхуугийн тий Бэлэр ханхуугийн оршуулганы хэсэг ингээд гарч байна. За оршуулган дээр хэн байваа. За энэ дээр болохоор Таргариенчуд бол одоо нас барагстайгаа шатаадаг байгаа. Учир нь тэд одоо луугийн удам тий тэд луугийн цустай тийм учраас тэд нар бид нар нас барагстайгаа бол шатаадаг. За тэгээ Greyjoy бол усанд живэлдэг. Best free бол тий одоо ингээд зөгийн хатан зөгийг авчи хийгээд тэгээд ингээд зөгийн донд байлгадаг гих мэтчлэн тий ингээд өөр өөрийн удмынхан өөр өөрийнхэн гэр бүлүүд ингээ өөр өөрсдийнхаараа нас барагстайгаа л оршуудаг байна. За ингээ Brighton Baylor ханхуг бол одоо ингээ шатааж байгаа. За тэгээд хэдүүлээ энэ хүү зурган дээрс харах юм бол Baylor за энэ оршуулган дээр хэн байна вэ? За энэ дээр яг цэвэр таамаглахаас өөр бол арга алга. За ямар тач мэдээж Megger тий Megger ханхуу бол зогсож байна. За манай Eggman зогсож байна тийм ээ. Eggman болохоор малгай өмссөн байгаа. За яагаад малгай өмссөн бэ гэхээр Egg-ийн үс нь ургаж байгаа. Тэм учраас Eggman одоо үсээ нуухын тулд малгай өмссөн байна. За тэгээд Megger-ийн ард зогсож байгаа одоо тэр цагаан үстэй өвөө байгаа ш. Тэр өвөө хэн бэ гэд. За өвөө бол мэдээж дээрэн хаан бол биш бах. Хэрвээ дээрэн хаан байсан бол Megger-ийн урд зогсох бах нэгдүгээрт, хоёрдугаарт хаан титэм байх хэвээр, титэм толгойд байх хэвээр. Тэгээ мэдээж бас энэс илүү ганган одоо хэнцэр байх болов уу гэж бодож байна. Тэгээд хөгшин хаан байгаа. Нас маш өндөр гарсан гэж хэлээд байгаа. Тэгэхээр энэс илүү хөгшин байх болов уу гэж бодож байна. Тэгэхээр дээрэн хаан бол биш харах гэдэг. Гэхдээ ямар тач цагаан үстэй байхыг бодвол энэ Таргариен овгийн хүн гэдэг нь бол тодорхой. За тэгээ ноён гэдэг нь бол тодорхой. За гэхдээ энэ одоо яг хэн бэ гэдэг нь бол бас их сонирн байна. Магадгүй одоо нэг 4-р Эйгон хааны олон Таргариен бутчууд байгаад магадгүй тэдний нэг нь ч байж магадгүй. Тэгээ та бас доор санал бас өөрсдийнхөө бодлыг илэрхийлээрэй. За яг хэн байх вэ? За тэрний хажуу зогсож байгаа цагаан буурал эмхтэй бол бас хэн бол тийм ямар ч Таргариен овгийн хүн гэдэг нь бол ойлгомжтой. Гэхдээ хэн бэ гэдэг нь бас сонирн байна. Магадгүй энэ бол Элена Таргариенч байж магадгүй гэж бол бас бодол бол төрж байгаа. За тэгээд манай Валер ханхуу байна. За Валер ханхуугийн ард зогсож байгаа хоёр эмэгтэй байгаа шүү дээ. За энэ хоёр эмэгтэй бас цагаан толгойтой байгаа. Тэгэхээр цагаан үстэй байгаа толгойтой гэнэ уучлаа. Цагаан үстэй байгаа. За тэгэхээр энэ бас магадгүй одоо олон бутчуудын нэг гэж магадгүй үеэлүүдэн ч байж магадгүй хинч байж магадгүй. Гэхдээ хамгийн ойрхон таамаг бол би нөгөө Megger чин 6 хүүхэдтэй Megger ханхуу 6 хүүхэдтэй. За 6 хүүхдийнх нь 4 хүүгүнтэй. Тэгээ 4 хүүг нь одоо энэ кинонд гараад байгаа шүү дээ. Egg ингээд Daeron, Aeron, Aemond, Aegon гэдэг ингээд 4 хүү байгаа. Тэгээ бас 2 охин байгаа. За тэр 2 охин бол кинонд тус гараагүй. Гэхдээ магадгүй энэ ард зогсож байгаа цагаан үстэй 2 эмэгтэй бол магадгүй Megger-ийн 2 хүү биш 2 охин байж магадгүй гэж бодож байна. Тэр нь болохоор Daela Targaryen, Rhae Targaryen 2 байж бас магадгүй. Тэгэхээр хэдүүлээ магадгүй бас яг энэ киноны төгсгөлд Megger-ийн 2 охиныг бас ингээд харж иж бас магадгүй гэсэн таамаг бол бас байна. За тэгээ Валерийн
ард зогсож байгаа энэ ягаан үстэй. Энэ бол маш гоё шийдэл байна тий. Ягаан үстэй хүн бол эмэгтэй бол энэ бол Валарын эхнэр болов гэж бодож байна. Валар бол одоо гэрэлсэн байгаа. Тэгээд энэ Триош гэдэг Триол гэдэг Триовгийн одоо Рэй гэдэг биш Рэй гэнэ Кера гэдэг одоо эмэгтэй байгаа. Тэгээ Кера гэдэг ийм одоо энэ Триочуд болохоор ийм үсээ янз янзын өнгөөр ингэж боддог тийм одоо овг гэх юм уу те одоо гэр бүл байдаг. Тэгээд Game of Thrones хүртэл гардаг шүү дээ ийм янз үстэй. За тэгээд тэр овгийн одоо Кера гэдэг энэ эмэгтэй байгаа. За энэ эмэгтэй бол мэдээж одоо их 8-ачны ч юм ядаж нэлээд том одоо хааны ханхүүгийн эхнэр болсон гэхэр чин энэ бол одоо мэдээж нэлээд том овгийн эсвэл маш их баян нөлөө бүхий хүний охин байж бол мэдээж бол таарна гэж бодож байна. За тэгээ хожим бол яадаг одоо Валар маань бол нас ордог. Тэгээ энэ хоёр хүүхэдтэй болж чаддаггүй. Хүүхэд бас насарсан хүүхэд нь төрөөд насардаг санагдаад байна. Тэгээд үүний дараа болохоор энэ хинтээ суудаг санагдаад байна. Дээрөнтэй ч илүү бас гэр бүл болдог санагдаад байна. Гэтэ дээрөн энэ хоёр бас хүүхэдтэй болдгоо. Нэг тиймэрхүү түүх бол гардаг санагдаж байна. За тэгээд энэ оршуулган дээр иймэрхүү зүйл болж байгаа. За тэгээд үүний дараа мэдээж Данкан маань бол одоо Валартай уулзж байгаа. Бэлэрийн хүүтэй уулзж байгаа. Одоо их маш гимшиж байгаа, илэрхийлж байгаа энэ хоёр хооронд яриа өрнөж байгаа. За тэгээд Валар бол одоо номон дээр бол ийм урт үстэй. Тэгээд үснээс ингээд үсний хэсэг нь ийм цагаан ингээд ийм цагаан үс ингээд байдаг. Тийм дүр төрхтэй байдаг. Энэ дээр бол одоо манай Валар маань бол ингээд богинохон үстэйгээр ингээд байгаа. За тэгээд одоо хэлж байгаа шүү дээ. Одоо ингээд уул нь хөвгүүд нь эцгийнхаа хуйг дуулганд одоо нас ордог байтал эцэг мөн одоо хүүгийнхаа хувьд байгаа нас орлаа гэж хэлж байгаа. За тэгээд тийм тэгээ яасан гэхээр манай Бэлэр бол өөрөө бол хуйг дуулахтаа ирээгүй. Ягаад гэхээр тулаанд орно гэж бол бодож ирээгүй бэлтгэлтэй ирээгүй нь ойлгомжтой. Тэгээ хүүгийнхаа хуйг дуулахыг өмсөж одоо тулаанд бол орсон. За тэгээд харамсалтай зүйл болсон. За тэгээ одоо Валар одоо яах вэ гэхээр Валар бол хаан ширээнд бол сун. Мэгэр суухгүй Валар хаан ширээнд сун. Бэлэр бол Дээроны том хүү. Одоо Дээрон хааны том хүү. Тэгээ хаан ширээнд өвлж авах хэрэгтэйсэн. Одоо Бэлэр хаан хүү нас орсон учраас Бэлэрийн том хүү Валар одоо хаан ширээнд бол ингээд суунаа. За иймэрхүү зүйл болно. За тэгээ Данкин хоёрын яриа бол ингээд өрнөж байгаа. За тэгээд үүний дараа тийм ээ одоо Данкин маань ингээд юу руугаа одоо отог руу явж байгаа. За тэгээд найз Фосове огийн Ремонтой уулзахаар отог руу бол явж байгаа. Тэгээ хэдүүлээ энэ дүр зургаас үг харах гэхээр хүмүүс бол Данкины тухай бол мэдээж ярилцж байгаа, сайнаарч ярьж байгаа, муугаарч ярьж байгаа, ярилцж байгаа. Тэгээ дүр зургийг бол харж байгаа. За ингээд Ремон Фосове бол ирж байгаа. За тэр хоёрын уулзаа за тэгээд ингээд Данкин сэтгэлээр унж байгаа. Тэгээ Фосове ингээд Данкины хараа Данкин өөрийгөө буруутгах байгаа. Энэ нэг ховж юу, энэ бүх зүйлийг яаж давах вэ гэдэг байгаа. За тэгэхэд одоо Фосове бол Данкины тэврээд ингээд би бол чамаа тэгж бодохгүй байгаа шүү гэж. Би бол чамаа Бэлэр хаан хүүгийн хөл буруутгахгүй байгаа шүү гэдгийг бол илэрхийлж байгаа. Энэ дүр зураг бол маш сайн найзын дүр зургийг бол харуулж байгаа тийм ээ. За тэгээ юу болсон бэ гэхээр одоо Фосове Стефен Фосове буюу одоо түүний одоо аав ах нь те түүнийг хаяад явсан. Тэгээ түүнийг одоо ингээд манай аав хүн биш урвсан гэж одоо хаяад явсан гэдэг. За тэгээд ингээд хэдүүлээ өмнө ханг дээр ярьжсэн дагуу одоо Ремон Фосове ингээд ногоон алюминий бэлэг тэмдэгтэй болсон. Одоо ингээд би өөрийнхөө овгийг бол ингээд эхлүүлнэ. Тэгээ би ялзарсан тэгээ өтөнд идэгдсэн улаан алим байжснаас шин ногоон алим байсан дээрээ гэдгийг ингээд хэлээд ингээд нөгөө ногоон бамбаг ингээд харуулж байгаа. За тэгээд энэ Ред гэдэг эмэгтэй гараад ирж байгаа шүү дээ. За тэгээд Данкин хараад ингээд жуумалцаад энийгээд байгаа. Тэгээд Данкин бол таньж байгаа. Энэ Ред гэдэг эмэгтэй бол мэдээж одоо бие үнэлэгч эмэгтэй байгаа. Хэдүүлээ бол мэдэж байгаа тийм ээ. За тэгээд юутай нөгөө нэг юу лээ мартчихлаа. Тэгээд за тэр би нөгөө нэг энэ хүүхэн нөгөө нэг эхний анги дээр ингээд нөгөө хамт яваадсан овгийн нэрийг мартчихлаа. За энэ үе тэр хамаагүй. Тэгээд ерөнхийдөө Данкин бол мэдж байгаа. Гэхдээ манай Ремонд мэдж байгаагүй бол мэдэхгүй байгаа шүү дээ. Ремонд мэдж байгаагүй. За яагаад ч энэ стенс харах юм бол Ремонд бол ингээ мдэггүй юм шиг байна. Тэгээ мдэггүй юм шиг байна. За тэгээд энэ эмэгтэй болохоор одоо Ред гэдэг эмэгтэй тэгээд
өөрийгөө болохоор одоо би ингээ ред авгийн хүмүүс гэж хэлсэн юм шиг байна. За тэгээд энэ хоёр ингээ эхнэрээ болгоно гэж байгаа. Тэгээд эхнэрээ болгон тэгснээ бүр ингээд хамт болсон. Хүүхэд бид надад жимсэн болцсон шүү дээ гэдэг ингээ бүр тэгж байгаа. Тэгээд Данкны царай болохоор ингээ жуумал за тийм ээ. Данкн мэдж байгаа. За тэгээд энэ одоо Рэй гэдэг эмэгтэй худлаа ярьж байна. За тэгээд манай одоо Фосовогийн Рэймон те түнд нь итгэж байгаа мó, тэнэг болоод итгэж байгаа мó, тэнэг биш болоод итгэж байгаа мó, мэдээд итгэж байгаа мэдгүй итгэж байгаа мэдгүй. Ямар ч тач гэхдээ бас хүүхэдтэй нь үний юм худлаа бас мэдгүй те. Тэгээд магадгүй юу яаж юм магадгүй те. За ямар ч тач Данкн ч гэсэн бас мэдж байгаа. Одоо түүнийг биеийн хөлөгчд мэдж байгаа. Гэхдээ Данкн юм хэлдэггүй тийм ээ. За мэдээж яагаад гэхээр мэдээж найзаагаа найзынхаа сэтгэлийг бодож байгаа болов уу гэж бодож байна. Гэхдээ энэ Ремонд бол жоохон бас Данкнтэй төстэй жоохон тэнэгдүү гар болов уу гэж бодож байна. Ягаад тэгэхээр энэний дараагийн сцен дээр Бисфригийн овгийн одоо юун дээр очиж байгаа шүү дээ. Бисфрийн овгийн ошуулан дээр бас ингээд тэр нь илэрж байгаа шүү дээ, тийм ээ. За ингээд ямар тач манай Фосово овгийн Ремонд маань ногоон сүлт тэмдэгтэй болоод өөрийнх нь овгийг бол ингээд одоо овгийнхаа эхлэлийг ингэж тавьж байна. За тэгээд түүний эхнэр Ред гэдэг одоо энэ эмэгтэй ингээ бас гарч ирж байна. За тэгээд одоо энэ Фосово овгийн ногоон улаан айлмтай энэ овг л одоо хожим Game of Thrones трон хүртэл одоо ингээ үргэлжлээд явах юм овг амиг болж өсөж хөгжнөө. За тэгээд одоо яаж байгаа вэ гэхээр хааны харуул ирж байгаа тийм ээ. Хааны харуул ирж байгаа. Тэгээд Мэйгер Таргариен бол одоо hindi Данкныг дуудаад за тэгээд энэ хоёрын бол ингээд яриа бол өрнөө тий. За тэгээд энэ хоёрын бол яриа өрнөө. За энэс өмнө болохоор юу болж байгаа гэхээр тий. За тий тэгэн гута Мэйгер дуудаж байгаа юм би юу анги андуурчлаа. Тэгээд сцен андуурчлаа. Тэгээд Мэйгер дуудаж байгаа. За тэгээд Мэйгер энэ хоёрын хооронд бол яриа өрнөн. За тэгээд Мэйгер бол ингээ хэлж байгаа. За намайг бол ахыгаа ингэсэн гэдэгсэн. Тэгээд яг энэ хэсэг дээр бол Данкн бол одоо өөрөөсөө нөгөө буруутгал нь өөрөөс нь холдож байгаа. Буруутгал ингээ сэтгэл нь тайвширж байгаа хэсгийг бол харж болно. Яаж байгаа гэхээр Данкн бол ингэж хэлж байгаа ш тий. Одоо би чамаас болоод ах маань асуурсан тий. Тэгээд чамаас болоод одоо би ахыгаа ингээ хөнөөчглөөд энэ бол осол байсан. Тэгээд хүмүүс үргэлж ингэж ярих болно гэсэн чинь Данкн хэлж байгаа ш тий. Тэгсэн ч тийм ээ энэ бол үнэн. Гэхдээ л та алхаад далаасан шүү дээ гэж хэлж байгаа тийм. Та цоггүй ч байж болох байсан. Гэтэл та алхаад далаасан шүү дээ гэж хэлж байгаа. Тэгээд магадгүй энэ бол ингээ хоёр үзүүртэй сэлэмшиг зүйл хэлж байгаа болов уу гэж бол надад санагдсан тийм. Ягаад тэгэхээр түрүүн яг киноны эхэнд Лайнел Барата хэлж байгаа шүү дээ. Нэг бол маш их хайрлна. Тэгээ маш их хайрын үндсэн дээр юу болдог вэ гэхээр маш их үзэн ядалт ирдэг гэж. Тэрнтэй адилхан миний бодлоор бол Мэйгер бол Бэлэр ахыгаа маш их хайрладаг. Гэхдээ бас маш их үзэн ятсан. Ягаад гэхээр маш их хайрлсан. Гэтэ бас маш их атаархсан болов. Атаархал бол мэдээж байгаа. Тэрний ухаалаг байдал, түүний энэ хэрсүү байдал, түүний энэ мундаг харизм бүх зүйлд нь маш их атаархдаг байсан болов гэж харагдаж байна. Тэгээд ягаад бас үүний нэг тод жишээ вэ гэхээр одоо Данкныг Мэйгертэй уулзахад орж ирэхэд Мэйгер Бэлэр ахыгаа уншдаг номыг нь дэлгэцэн сууж байсан гэсэн. Тэгэхээр манай хүн одоо ахаасаа үлгэр жишээ авдаг байх нь бол тодорхой. Түүнтэй адилхан үйлдэлийг хийж шүү дээ. Тэгэхээр мэдээж ахтаа атаархсдаг байсан болов. За тэгээд тухайн үед бол мэдээж осол байсан. Гэхдээ нөгөө талдаа бас юу гэхээр осол биш ч байсан байж бас магадгүй шүү дээ гэдэг ийм хоёр өнцгтэй зүйлийг энэ ч яриад орхисон. Гэхдээ аль нь ч батлаагүй, аль нь ч үгүйсгээгүй. Зүгээр ингээд асуулт үлдээсэн болов уу гэж бол бодож байна. За тэгээд ямар тач үнэнч байсан ч худлаач байсан ч ямар тач нэг зүйл нь юу гэхээр Мэйгер бол алхаа далаасан. Тэгээд ахихай аминд бол хөрсөн бол гэдэг нь бол үнэ. За ингээд яг юун дээр номон дээр болохоор Мэйгер бол ингээд номон дээр болохоор Мэйгер Данкныг дуудаж авчирдаг. Данкн модны доор Пенпри модны доор ингээд хэвтчихэдэг. Тэгсэн чинь Мэйгер ханхуу өөрөө ирээд Данкн хоёр ярилцдаг. Тэгээ энэ хэсгийг бол номоос бол мэдээж өөрчилсөн байгаа кино продакшныхан. За ингээд тэгээд Эг бол одоо Данкнтай хамт байхыг бол хүсэж байна. За тэгээд чи ингээд хааран хаалт те ингээд хамт бай гэдэг иймэрхүү юм ярьсан. Тэгээд Данкн үгүй гэсэн. За энэ дээр хэдүүлээ одоо яг ямар хөө процесс болоод Данкн үгүй вэ гэж байгаа гэхээр за энэ дээр болохоор Данкн маань яагаад үгүй вэ гэхээр нэгдүгээр шалтгаан
Энэ бодлоор л нэгдүгээр шалтгаан Данкан бол өсвөр насны хүү байгаа. Биеийн томч, насан жоохон. Тэгээд Хүлэгт Баатарыг Аарланыг бол шүтдэг. Аарлан бол тэр хүний хувьд жинхэнэ баатар байсан. Шодрог ёсыг эрхэмлдэг. Тэгээд шодрог зүйлийн төлөө тэмцсэн ийм хүн. Тэгээд ханхуу нарыг бол мэдэхгүй. Ханхууд ямар байдгийг, хаад ямар байдгийг мэдэхгүй. Тэгээд тэдний талаар мэдээж гой төсөөлтөй байгаа. За тэгээд мэдээж ханхуу нартай нүүр тулсан, тэдэнтэй асуудалтай болсон, тэдэнтэй тулалдсан, ялсан. Тэгээд үүний дараа Данкан яаж байгааг гэхээр том хүн болж байгаа гэсэн. Тэднийг бол харсан гэсэн. Тэдний асуудлыг харсан. Ханхууд ямар асуудалтай? Архичин, алуурчин, галзуу, худалч байсан тийм ээ. Ингээ өөртөө учирсан ханхууд бүгд тийм байсан. Тийм учраас Данканд ямар сонголт ирж байгаа гэхээр гой ордонд байх уу? Эсвэл эгэл даруухан амьдралаараа шодрог ёсыг баримтлаад явах уу гэдэг хоёр сонголт ирж байгаа. Тэгээд Данкны хувьд мэдэх ханхууд бол ийм бүтэхгүй гарууд байсан учраас Данкан би ханхуудтай орооцолдохгүй гэдэг шийдвэрийг бол гаргаж байгаа. Яагаад тэгэхээр өөрийнх нь төсөөлдөг байсан тэр хаадууд, тэр ханхууд шал өөр хүмүүс байсан учраас мань хүний бол үзэл бодол өөрчлөгдсөн болов уу гэж бол бодож байгаа. За ингээд татгалзаад явсан Эктор хоёр ярилцсан. За тэгээд мань хүн одоо Аарлны дахиад флашлайтаар ингээд явж байгаа. Одоо мемори дурсамж бол явж байгаа. За ингээд Аарланы нас орж байгаа хэсэг бол ингээд хэсэг дээр бол очиж байгаа. Тэгээд Аарлан нэг зүйлийг бол ярьж байгаа шүү дээ. Одоо нэг түүх ярьж байгаа. За тэгээд энэ Pentry гэдэг модны тухай одоо тэр Pentry гэдэг модны тухай ярьж байгаа тийм. За тэгээд энэ мод болохоор энэ Riverlands-ийн одоо ойролцоо байдаг. Trident гэдэг одоо мөрний орчинд байдаг юм жижиг юм одоо тосгон байгаа гэсэн. Penny гэдэг юм тосгон жижигхэн тосгон байгаа. За тэгээд тэр тосгоны ирчүүд дайнд явна. Дайнд явахдаа тэгэхээр модон дээр ингээд зоосоо ингээд хадаад тэгээд явдаг. Тэгээд яагаад тэгэхээр буцаж хурж тэр зоосоо авдаг. Тийм учраас амьд ирээ гэж одоо тэр хүүгдэд ингээд тэгэж зоосоо модон ингээд зоогоо тэгээд явдаг тухай түүх бол ярьж байгаа. За яг энэ хэсэг Game of Thrones дээр л гардаг шүү дээ. Game of Thrones дээр Jaime Lannister Riverlands дээрээ одоо Penny дээр тосгон дээрээ эзэлдэг хэсэг дээр одоо энэ юу баахан тэгээ энэ модон дээр юу баахан ингээд ийм зооснууд байна гэдгсэн чинь хинч хариулдаггүй шүү дээ. Хариулдаггүй тэмсэх гардаг байхгүй. Тэгээ тэр ерөөхдөө ингээд асуулт хиймдээ үлдсэн тийм ээ. За тэгээ тэрнээс хойш одоо хэдэн жил юм бэ? 10 бараг худлаас нь 10 жил ба 10 орчим жилийн дараа ингээд тэрний одоо яг тэгээ тайлбарыг одоо манай Жорж Мартины ах маань энэ анги дээр ингээд хэлж байна. Тайлбарыг одоо тайлбарлаж байна тийм ээ. Энэ ямар очиртайсан бэ гэдэг. За ингээд ярьж байгаа. За тэгээд манай Аарлан маань нас орж байгаа тийм ээ. Нас орж байгаа тэгснэ. Бас л нөгөө фаны байдаа алдаагүй танаас орснаа. Буцаж ингэж авилснаа. Жинхэнэ Хүлэгбаатар бол хийснээ дуусгадаг юм а гэж хэлж байгаа. За энэ бол мэдээж ингээд тийм манай Данкан маань л хийсэн ихлүүлсэн зүйлээ ямар тааж амжилтаа дуусгасан шүү гэдэг ингээд санааг бол илэрхийлж байгаа болов уу гэж бодож байна. За тэгээд хэдүүлээ яг энэ хэсгийн сценээс бол юу харж байгаа гэхээр манай Данкан маань л Хүлэгбаатар биш юм байна гэдэг. Тэгээд Данкны Хүлэгбаатараар бол батлаагүй юм байна. За тэгээд яагаад батлаагүй гэдэг хариултыг Данкан өөрөө бараг хэлсэн болов уу гэж бодож байна. Учир нь өөрийг нь хаяад явахаас бол Аарлан айсан баха гэж бодож байна. Ингээд Данкан маань бол ямар тааш Хүлэгбаатар болоогүйгээр энэ сизон маань ингээд бүрэн бол дуусч байна. За тэгээд ингээд буцаад одоо ирээд тэгээд дүрс шилжээд яаж байгаа гэхээр эг маань өрөөнд сууж агаар тэгээд ингээд загс те ингээд загсан дээр тэгээд энэ сцен бол маш гоё байсан. Загсан дээр ингээд хутаг зоолттой байгаа те. Тэгээд хутгийг авж байгаа хэсгээр харуулаагүй. Гэхдээ эг рүү шилжчихэд буцаад ирэхэд хутаг алга болсон байгаа. Тэгээд энэ сцен бол маш гоё санагдсан. За тэгээд эг маань толинд өөрийнхөө үсийг ургаж байгааг хараад ингээд дүр төрх маш өөр болж хувирж байгаа. За үүн дээр яагаад тэгж байгаа вэ гэхээр мань хүн бол эгийн дотор бол галзууч зүйл байгаа, сайханч зүйл байгаа тийм ээ. Ингээд бүх зүйл нь дотор нь байгаа. За тэгээд мань хүн бол өөрийнхөө ах нарын бас аав ах нарынхаа хэрхэн галзуурч байгаа, хэрхэн одоо догшин ширүүн байгаа. Тэр бүх зүйлийг харж байгаа. Тэм учраас мань хүний хувьд бол одоо тийм болохоос бол одоо айж байгаа нэг өөр их юм бол тийм одоо гаж байхаас л айж байгаа. Ах нар шиг тийм гаж байхаас л айж байгаа. Мэд байгаа, галзуу байхаас л айж байгаа. Тэм учраас өөрийнхөө үсийг хараад мань хүн бол яаж байгаа. Тэгээд Серосны
одоо хүн дээр их хүлээж авч байгаа хэсэг бол гарч байгаа. За ингээд утга ороод Эрон ах дээр очиж алах гэж оролдож байгаа үед хажууд нь одоо Мегер ханхуу бас аав нь сууж байгаа. За тэгээ энэ хэсэг дээр бол ингэж байгаа байхгүй. Энэ хэсэг дээр Мегер хурж ирээд хүүтэйгээ ярилцахын оронд тэр хоёр огт ярилцаагүй тий. Тэгээд мэдээж Эрон бос одоо Мегер аав нь босч ирээд Данкийг бас тэврээгүй зөв мөрөн дээр нь гараа тавьсан. Тэгээ ээг баг зэргийн тавьшил хутгаа хайсан. Тэгэхдээ Мегер бол юу ч хэлээгүй, юу ч яриаггүй. Тэгэхээр Мегер бол нэг талд бол маш сайн аав. Тэр нь сайн гэдэг нь мэдээж хүүхдүүдийн төлөө гэсэн. Хүүхдүүдэд боддог, хүүхдүүдийн төлөө гэсэн аав баг. Гэхдээ маш хатуу, чанга, чамд хүйтэн хүн байгаа даа. Хүүхдүүдтэй ер нь анхаардаг. Гэхдээ хүүхдүүдэд хайртай гэдэг нь хэдүүлээ өмнөх ингээд тулаанаас усл харж байгаа шүү дээ. Хүмүн ингээд хүүхдийн төлөө тулдж байгаа. Тэгээ энэ удаа дээр хүртэл ингээд Данкандаа ярилцж байгаа та тий. Чи Данкандаа ярилцаад хүртэл энэ бол миний одоо сүүлийн хүү гэж хэлж байгаа хэсэг мэсэг гэх юм бол энэ Мегер бол хүүхдүүдтэй хайртай хэдий ч хүүхдүүдтэй бол илүү хүүтэн хүндий маш хатуу байдлаар ханддаг тийм аавын дүр зургийг үзүүлж байгаа. За яг энэ хэцүү үе дээр Данкан маань ирж байгаа. За тэгээд Данкан яагаад ирж байгаа гэхээр мэдээж Bisbrig-ийн оршуулган дээр очоод тэгээд хинтээ уулзж байгаа тийм ээ. Дээр нь таргаарынтай болж байгаа. Хамгийн том ахтайгаа нь уулзж байгаа. Тэгээд ахын түүнд одоо нэг түүх Эроны тухай түүхийг, дүүгийнхээ тухай түүхийг бол ярьж байгаа. Тэгээд Данкны бодол бол өөрчлөгдөж байгаа тийм ээ. Тэгээд дүү нь бол анханасаа юм галзууд байгаагүй. Гэхдээ одоо ингээд тийм манай одоо гэр бүлийн хүмүүжил мань хүнийг ийм галзуу болгож хувиргаж байгаа шүү дээ гэдэг санааг бол ингээд тэрэндээ хэлж байгаа. За мэдээж энэ бүх зүйлд маш буруутай нэг хүн байгаа. Энэ бол мэдээж Дээрон таргар юм байгаа тийм. Одоо нэг согтуу Дээрон байгаа. Тэр худлаа хэлснээс болоод энэ бүх зүйлүүд мэдээж үүссэн нь бол 70-80% нөлөөтэй байгаа. За тэгээд ингээд Bisbrig-ийн одоо оршуулган дээр ийм их үйл явдал болоод Данкан маань ингээд Мегертэй уулзах гэж байгаа. За тэгээ мань хүн одоо эгийг авч яваад тэгээ би бол ингээд авч яваа ингээд хүмүүжүүлье гэсэн. Тэгээ Мегер бол үгүй гэдэг. Тэгээ тэр бол ханхуу учраас би ханхуу шиг үсгэнэ. Тэр хүн одоо ингээд ядуу арцыг байх ёсгүй гэдэг. За энэ үе дээр болохоор Данкан бол маш гоё зүйлийг хэлж байгаа тий. Таны нөгөө хөвгүүд ч хүртэл тий. Одоо Эрон хүртэл амттай махыг идсэн, амттай дарсыг ууж байгаа. Тэгээ зарц нартай байгаа. Гэхдээ тэд нар сайн болоогүй л биш үү гэдэг зүйлийг ингээд ярьж байгаа тийм ээ. Тэгээд тэр зүйлийг ярьж байгаа. Гэхдээ мэдээж Мегер татгалцсан. Энэ бол зөвшөөрөөгүй. Бүрэн татгалцсан. За тэгэхээр эндээс хэдүүлээ Мегерийг одоо хэр хатуу, чанд нэг талдаа хөвгүүдтэй хайртай ч нөгөө талдаа одоо хэр хэцүү хүн бэ гэдгийг бол ингээд харж болж байгаа. За тэгээд мэдээж Эроныг шийдэхэд юу руу явуулна тийм ээ. Доор нь гинэ юу мирлүү явуулна гэл ингээ тий чөлөө тот руу явуулна ингээ ярьж байгаа. За тэгэл энэ дээр хэрэг ярих юм бол одоо мэдээж Эроныг мирлүү одоо чөлөө тот руу ер нь явуулах юм бол явуулж байгаа нь тийм сайн юм уу? Тэр нь яг шийтгэл мөн үү тий? Бүр илүү дордуулах юм биш үү гэдэг юм олон асуулт үүсгэн. Тэгэхээр мэдээж одоо Бэлэр ханхуу шиг тийм бодолтой хүн биш ээ гэдгийг бол ингэндээс харж болж байгаа. Тэгээ Мегер бол ер нь л их хатуу, харгас талдаа бол одоо ер нь бол хаан болдог хожим бол тийм хэцүү хаан болдог. Ер нь тэр талдаа их хэцүү бол хүн. За ингээд Данкан маань за ингээд Мегер бол одоо эгийг Данканд өгж явуулахаас бол бүрэн татгалцсан. Номон дээр бол ер нь бол зөвшөөрдөг юм. Номон дээр бол зөвшөөрдөг. За яг энэ хэсэг дээр бол бүрэн татгалцсан байгаа. За ингээд ээг маань ингээд Данкан маань мэдээж модны хад орочоод явах бэлтгэлээ хийж байна. За тэгээд одоо нэг сцен л гарч байгаа ш тийм ээ. Тэр нь юу гэхээр нөгөө Аарлны сэлмээр байсан юм одоо 7 бурхны тэмдэгтэй юм зоос байсан да. Тэр одтой зоос гэж нэрлэлчээ. Тэр одтой зоосыг ингэж хусч аваад тэгээд модон зоогоод үлдээж байгаа. За энэ бол юу гэж байгаа гэхээр нэгдүгээрт Данкан маань мэдээж хөл баатар тэмцээнд ороогүй. Тэгээд бүх юм алдсан байгаа мэдээж. Бүх юм алдсан. Ямар ч мөнгөгүй болсон. Нэгдүгээр. Хоёрдугаарт Аарлны сэлмийг барьж байгаа. Аарлны сэлмэн дээрх байгаа тэр тэмдгийг манхан аваад модон зоож он болохоор нэг утгаараа бол мэдээж удахгүй дайн ирэх гэж байна тийм. Нэг дараагийн том тулаанд ороход бэлэн болж байна. Дараагийн том дайн бол ирэх гэж байна гэдэг утга санаатай. Нөгөө талдаа бол Аарлныг одоо хүндэлж байна. Аарлныг дурсан санаж байна тийм ээ. Аарлны дурсгал зориулж байна. Тэгэхэд Аарлны дурсгал зориулаад Аарлны дурсан санаж одоо мэрхэн модон дээр ингэж
Уучлаарай. Модон дээр тэрийг доосыг одоо ингэж өөрөх нь ярьсан түүхийн дагуу ингэж зоож бол үлдээж байна. Тийм. Тэгээд ингээд Арланыг одоо дурсан санаж энэ хүн үйлдэлийг хийж гэн. За үүний дараа мориндоо мортож хахад ээг маань ирээд ингээд даав тэгээд танд одоо үйлчлэхийг зөвшөөрсөн гэж худлаа ярьж байгаа. Дахиад худлаа ярьж байгаа. За ингээд ямар тач тэр хоёр бол ингээд явж байна. За тэгээд энэ хоёр явхаас өмнө одоо хэдүүлээ Фосове овгийн Ремондын тухай жоохон яриа. За Ремонд бол мэдээж хинд Данкн дээр Данкны морийг авчирж өгч байгаа. Тэгээ Sweet Food-ыг авчирж өгч байгаа. За худалдаж авсан. Найзтай зориул авчирсан. За тэгээ чи Бретонтой хамт явна гэсэн чинь би явахааргүй болсон гэдэг. За ингээд манай Данкн маань Sweet Food-ийг болохоор Sweet Food мороо хинд Ремонд өгж байгаа. Бэлгэлж байгаа. Тэгээ бэлгэлж байгаа өөрөө худалдаж авсан. Тэгээ би авахгүй чи аваа гэдэг өгж байгаа. Тэгээ учир нь явахаар Sweet Food бол алимын дуртай. Тэгээ чи одоо алимны тэгээ ингээд торх нэрнэ яана гэдэг юм учраас чи яаж авах энийг чи аваа гэдэг. За надад бол энэ Ремонд гэдэг одоо Данкны найз бол үнэхээр гой санагддаг. За миний хувьд бол миний одоо би жоохон дэсээс хадаач гэж бодож байна. Тэгээд энэ хэсэг надад маш их таалагдсан, сэтгэлд маш их хүрсэн бас миний хүсдэг зүйл. Тэгээд над ингээд маш гоё олон найзууд байдаг. Тэгээд тэд нар маань үнэхээр гоё ингээд одоо бид нар хамтдаа багасаа маш гоё байсан. Тэгээд яг ийм гоё жинхэнэ нөхөрлөгд үнэхээр гоё байдаг тий. Яг ийм гоё жинхэнэ нөхөрлөлийг харуулдаг. Биенийхээ төлөө тулалддаг, биенийхээ төлөө тий ингээ хамт байдаг. Хол байсан ч гэсэн ойр байгаагүй ч гэсэн сэтгэл зүрхэнд өргөж найз гэж явж байдаг тийм ээ. Тэгээд одоо үед бол юу яаж байгаа гэхээр биенийхээ найз гэж боддогч тэгээ ингээ биенийхээ тухай муухай зүйл ярьдаг, эсрэг нь зогсдог, наана найз байдагч ардуур нь муухай зүйл ярьдаг. Ийм зүйлүүд маш их болсон юм шиг надад санагддаг. Тэгээд яг киноны яг энэ хэсэг бол одоо ингээ сайн найзын маш гоё үлгэр жишээ ингэж бол харуулж өгсөн надад санагддаг. За тэгээ хэдүүлээ эргээд нэг жоохон дурсаа гэж бодож байна. Тэгээд манай Данкн болон Арлан хоёрнд бол 3 морь байсан. Тандер, Chestnut, Sweet Food гэдэг. За тэгээд Тандер бол дайны морд тий ширүүн алхаатай ер нь дайнд ордог. За Chestnut бол яг хөө ингээд нэг юм дундаж морь тий ингээд байж идэг. За Sweet Food болохоор юм зөөлөн хоньны морь унахад их зөөлөн. Тэгээд Данкны бол одоо хамгийн сайн найз нь байгаа. За ингээд Sweet Food бол хамгийн сайн найзтай бол ингээ өгж байгаа. Ийм хэсэг бол гарч байна. За тэгээд ингээд Данкн тэгээ Chestnut-ыг бол ээгд унуулад Тандер ингээд Тандер гунаа. За тэр хоёрын яриа бол маш хөөрхөн нөхөрсөг тий ингээд шууд ингээд хоёр талаас гүйлдэж ирээд тэрвэрлдээд аваагүй ч гэсэн дүрм журам шудраг ёсныхаа ингээд маш гоё инээдтэй тийм яриаг бол хийж байгаа надад үнэхээр маш сайхан ажралтай санагцсан. За ингээд ээг Данкн хоёр ингээд явж байгаа. За тэгээ мэдээж Мегер зөвшөөрөөгүй. Тэгээд киноны төгсөл хэсгээр Мегер одоо ээг хаанаа нэгэд уурлаад дуусж байгаа тийм ээ. За тэгээд ээг Данкн хоёр одоо хаашаа явах вэ гэдэг ингээд дуусж байгаа. Тэгээд Рив гэдэг Red Rib билүү манайхан тэгээд тэр одоо хэсгийг бол давж үзээгүй тэр шашаа бол явж үзээгүй гэдгийг ээг бол хэлж байгаа. Тэгээ ер нь бол хэдүүлээ юу яая. Доорн руу явъя. Тэгээ доорны дээр нөө хүүгэлтэн жүжиг бол маш гоёо. Тийм ээ. Доорн руу явъя. Тэгээ Танзел руу очиё гэдэг зүйлийг ингээ хэлж байгаа. Тэгээ тэр хоёр дараагийн ядал явдал маань бол ингээд доорн явах замд бол өрнөх болов гэдэг бол бодож байна. Өрнөх юм шиг байна. Тэгээд яг энэс хэсгээс харах юм бол за тэгээд ингээд доорн хот руу явахаар ингээд бол ингээд дуусж байгаа. За тэгээд манай Данкн яг хоёр маань нэг зүйлийн тухай ярилцж байгаа. Тэр болохоор 7 хаанд улс буюу 7 хаанд улс 9 хаанд улс гэдэг ингээд юм ярьж байгаа тийм. Тэгээд тэгсэн чинь хэд 7 хаанд улсаар байна гэсэн чинь үгүй юу 9 хаанд улс шүү дээ гэдэг. Тэг гарч. За энэ болохоор юу байгаа нэг хаанд улс гэж бол байхгүй. Одоо нэг л хаанд улс байгаа тийм ээ. Нэг л хаанд улс байгаа. Westeros төв тийм нэг л хаанд улс байгаа. За тэгээд нэг л хаан байгаа. За тэгээд ерөнхийдөө 7 юу байгаа гэсэн. Одоо ноёдууд газар нутаг байгаа гэсэн. Гэхдээ газар нутаг гэхэл одоо л ерөнхийдөө яг одоо бол 9 ийм газар нутгийн нэршил байгаа гэсэн. Том газар нутгийн нэршил байгаа гэсэн. За энэ болохоор нэг хэрэмний хэрэм ба хэрэмний өмнөх хэсэг, норт хэсэг тийм. Норт хэсэг, Wall, Riverlands, Westerlands, Stormlands, The Reach, Dorne гэд. За тэгээд энэ болохоор
анхны 1-р Эгон биш та анхны одоо эзлэн төрөг үлэгч хаан энэ 7 улсыг нэгтгсэн анхны Эгоныг ирэхээс өмнө Westeros твт ерөнхийдөө 7 хаан тулс байсан гэсэн. Одоо ижиг хаан тулс байсан гэсэн. Тэгээ 7 өөр хаантай, 7 өөр газартай, 7 хаан тулс байсан. За тэгээд мэдээж 1-р Эгон маань хурж ирээд тэгээд энэ 7 хаан тулсыг бүгдийг эзлээд луугаар одоо луугаар эзлээд тэгээд яасан бэ гэхээр газар нутгийн хуваарлт хийсэн тийм ээ. За тэгээд газар нутгийн хуваарлтуудыг хийсэн, зарим зүйлүүдийг өөрчилсөн. За энэ өөрчлөлтөн дээр юу орж ирсэн бэ гэхээр Iron Iceland тэгээд Crown Lands гэдэг хоёр юм нэршлийн өөрчлөлт орж ирсэн. За нэг нь болохоор манай Kingsland байгаа шүү дээ. Kingsland-гийн хэсгийг одоо Iron Lands гэж хэсгийг одоо таслаад ингээ одоо хааны нутаг болгосон шүү дээ. Одоо Kingsland гэсэн хааны юм локейшн болгосон тийм ээ. За тэгээд тэгүнгута одоо Iron Lands болон Iron Lands-ийг Greyjoy одоо энэс өмнө болохоор Howr гэдэг ийм одоо юу байсан гэсэн үг. Яг энэ газар нутгаар дугсаатан байсан гэсэн үг. За тэр овг аймаг байсан гэсэн. Тэрийг устгаад буулгаад дэдний газар нутгийг хоёр хэсэгт хуваасан. Тэр нь болохоор Iron Iceland, нөгөөх нь болохоор Riverlands гэдэг хоёр хэсэгт хуваагаад тэгээд Iron Lands-ыг Greyjoyд өгөөд тэгээд Riverlands-ыг болохоор Tullyд авах юм ингэж өгсөн. Тэгээд ингээд ерөөхдөө нэг юм локейшн байгаа гэсэн үг. Одоо ингээд 7 тэгээд ерөөхдөө 7 хаан тус байсан. 7 хаан тус нь улсыг Эгон эзлээд одоо нэг л хаан тус байгаа. Тэгээд 7 тэгээд тухайн үеийнхээ нэршлэрээ одоо 7 хаан тус гэд нэрлэлчихсэн болохоос биш. Одоо нэг л хаан тус байгаа. Тэгээд нэг л хаан тус байгаа. Түүний эзэн Таргариен хаан байгаа. За тэгээд үүнд болохоор 7 одоо овг аймаг нь 9 болоо хувирчихсан. 9 болсон нь болохоор одоо нөгөө хааны Kingsland-тэй холбоотойгоор газар зүүн жижигэн өөрчлөлтүүд ороод ингээд 9 одоо хаан тус гэж нэрлэх гээд байна. Одоо 9 ийм том газар нутгийн локейшн бол байгаа. Тэгэхээр үүнийг бол одоо засаж хэлж байгаа гэсэн үг байхгүй. Ягаад тэгэхээр анхныхаа нөгөө 7 хаан тулсын 7 хаан тус гэж яриад байгаа. Гэтэл яг бодит киноныхаа ертөнцид болохоор 9 локейшн нэрлэгдээд байгаа байхгүй. Тэгээд 9 том локейшн байгаа даа гэсэн. Байршил байгаа даа. Газар зүүн байршил байгаа даа гэсэн. За тийм учиртай байгаа. Киноны төгсгөлд ингээд Данкэг 2 яваад ард нь Аарлан цагаан мортогоо свит хөдтэй явж байгаад ингээд хазаагаад явж байгаа. Тэгээд яг энэ дүр зураг болохоор нөгөө галзуу урт Fast Furious-ийн хэсэг санагдаж байна те. Ингээд хоёрын цагаан маш ирээд ингээд салаад явдаг те. Сценэд шүү дээ. Яг тэрнтэй маш адилхан санагдсан ямар тач. Тэгээд энэ хэсэг болохоор яг юун тухай гарч байгаа вэ? Надад ямар бодол төрүүлсэн бэ гэхлээр за ингээд энэ сезон бол одоо энэ сезоны турш бол манай Данкан бол одоо хэдүүлээ Данкны мөн чанарыг харах юм бол шудраг, үнэнж гэхдээ худлаа ярьсан. Гэхдээ шудраг, үнэнж, шудраг зүйлийн тал зогссон ийм Хүлэг баатар байгаа. Тэгээ энэ хүнийг бий болгосон хүн бол энэ хүнд багшилсан, энэ бүх зүйлийг бий болгосон, энэ хүний үлгэр жишээ авсан хүн бол Аарлан байсан. Тэгэхээр энэ кино Аарланаар эхэлсэн. Тэгээд энэ кино Аарланаар дуусч байгаа ингээд. Тэгээд Аарлан одоо Данкны амьдралыг Аарлан өөрчилсөн шүү дээ, тийм ээ. Тэгээ Аарлан гарч ирснээр Данкны амьдрал өөрчлөгдсөн, Хүлэг баатар болсон, шудраг одоо баатар ир болж өссөн бол одоо ингээд Данкан Эгийн амьдралыг одоо өөрчлөхөөр ингээд шин түүх эхэлж байна гэдэг утга санаатай. Ингээд Аарлан маань салж аваад тэгээд Данкны маань одоо шинэ адал явдал болон Эг Данк хоёрын шинэ адал явдал эхлэх нэ гэдэг ийм утга санаатай байсан болов гэж бол бодож байна. За тэгээд энэ кино маань үнэхээр сайхан болж ингээд өндөрлөө. За тэгээд энэ бол зөвхөн агуулга хэсэг гэж л одоо ойлгоорой гэж бол бодож байна. Та агуулга хэсэг гэж ойлгоорой. Энэ бол зөвхөн одоо түүхийн эхлэл тавигдж байгаа. За үүнээс хойш бол маш олон зүйлийг яригдана. За ерөнхийдөө энэ 7 хаан тулсын Хүлэг баатар, Мортон баатар тийм ээ. Энэ бол нийтдээ 3 бүлэг номоос бол ингээд бүрдэж байгаа. За тэгээд яг энэ хүү 1-р сезон маань болохоор энэ 7 хаан тулсын одоо Ханилэг баатар гэдэг энэ номны маань зөвхөн одоо эхний хэсэг л байгаа гэсэн үг. За би та хэдэд харуулъя. Одоо зөвхөн энэ хэсгээр л энэ хэсэг ба шүү дээ. Одоо яг энэ хэсгийг л
Энэ кино гэсэн үг. Саяны энэ 6 анги маань яг энэ хэсгээр хийгдсэн гэсэн үг. Одоо энэс цаашаа дахиад бүтэн одоо 2 том бүлэг явахаар ийм юу бол байгаа. Түүх байгаа. За тэгээ үүний ард дахиад 2 ном байгаа. За тэгээд ирээдүйд бас юу болох вэ тийм ээ? Ирээдүйд ингээд бас маш олон сонирхолтой гоё түүхүүд бол мэдээж өрнөнө. За тэгээд season 2 2026 онд 27 онд байсан уу? Байхаар төлөвлөгдсөн байсан. За тэгээ хэдүүлээ ерөнхийдөө одоо нэг готын ертөнц гэж яриа те. Одоо яг энэ готын ертөнцид бол хамгийн гоё гэгээлэг инээдэмтэй тэгээ маш гоё суурийг тавьсан дараагийн сиснүүд илүү их хүн үзэх боломжтой, илүү их хүмүүст хүрэх боломжтой маш гоё гэгээлэг. Миний хувьд бол үнэхээр сэтгэл сэргээн тийм гайхалтай одоо сериал одоо гайхалтай бол одоо ингээд нэг гоё кино бол ингээд The Night of the Seven Kingdom байсан болов уу гэж бодож байна. Надад бол маш их таалагдлаа. Миний хувьд бол супер байлаа гэж бодож байна. Тэгээд маш олон ирээдүйд болох дайн, тулаан, таргран овгийн одоо мандан бадрах бас сөнөх тэр бүх зүйлийн суурийг одоо энэ 7 6 эпизодын турш хэдүүлээ суурийг тавьж байгааг хэдүүлээ бол ингээ үзлээ. Тэгээд хэдүүлээ ерөнхийдөө үзлээ. За тэгээ энэ 6 ангийн турш ингээ та бүгдтэй хамт байх нь надад бас маш их сайхан байлаа. Маш сонирхолтой байлаа. За тэгээ хүмүүсийн комментиг хэдүүлээ бас уншиж бодож байна. За тэгээ комментиг уншихаас өмнө ерөнхийдөө бол ингээд хэд хэдэн хүмүүс бол ингээд кино ярих уу, өргөжүүлж ярих уу, гот ярих уу гэдгсэн. Тэгээд ерөнхийдөө энэ киног ярьж байгаа маш олон суугууд бол байгаа. Тэгээд та бас тэрийг бас үзээрэй. Би цаашдаа өргөжүүлж кино ярихгүйгаа бас сайн шийдээгүй байна. Ямар тач төгсгөлд нь хэлэхэд бол одоо ер нь бол дайн айс вэ тийм ээ. Их лоо Dance of the Dragon буюу одоо их лооны дайн уярж байна. Тэгээ хэдүүлээ 2 сарын дараа The House of the Dragon-ийн season 3-аар уулзах нэ. Тэгээ season 3 бол дайнаар эхэлнэ. Маш том дайнаар эхэлнэ. Их үхэл хацалтаа тулдан тэгээд маш том дайн бол биднийг бол хүлээж байна. За тэгээд хэдүүлээ тухайн үед яг хараахан шийдэгэн тухайд хэдүүлээ одоо House of Dragon-ийн season 3-ын талаар гой бас ярилцаж бичлэг хийх үү яах уу гэдгээ бол хараахан шийдээгүй бол байна. Ямар тач. За тэгээд энэ төрөд ерөнхийдөө кино ярих хэсэг маань бол өндөрлөж байна. Одоо болохоор хэдүүлээ би юуг яа гэж бодож байна. Комментиг хэдүүлээ гоё ярилцъя гэж бол бодож байна. Гоё комментиг ярилцъя гэж бодож байна. Тэгээ сэтгэл битсэн хүмүүсийнхаа комментиг уншаад би дууг нь хаачи. За тэгээд Joy Division 960 гэдэг хаягтай хүмүүс маань. За Эмон болохоор гот дээр гардаг 100 настай одоо эмч тийм ээ. Мастер Мөнүү гэсэн маань. Одоо тэр Бастер Мөнүү би буруу одод байна уу тийм ээ. Мөн одоо Game of Thrones дээр одоо Night-уудтай тий шөнийн харуулуудтай хамт одоо хэрээнүүдтэй хамт тэдний одоо мастер байдаг шүү дээ. Эмч мастер эмч байгаа. Тэдний эмч байдаг цагаан толгойтой өвгөн бол энэ одоо Эмон бол мөн. За тэгээд Эмон Эг хоёр бол хоорондоо их бас их сайн харилцаатай. Тэгээ Эгийн одоо Эг шүү дээ тий 4 5 дугаар таргарын Эгийн одоо бас нэг сайн ах нь бол байсан болов уу гэж хэдүүлээ. Тэр киноноос л бас ингэ дүгнж болохоор бас байгаа. За тэгээ Эг бол ямар тач таргарын бахаа гэнэ тийм ээ. Эг бол мэдээж таргарын. За 1-р анги дээр бичигдсэн комментуудыг уншийе. За тэгээ энэ community хэрэгтэй амжилт. За тэгээд энэ дээр ингэсэн байна. Баатра хаха мод гэдэл яриад байдаг. Дүүд гинэ. Тэгсэн чинь сайжирд юм байгаа зү дүүд гинэ. За тэгээд одоо ингээд би бас ингэж байхгүй. Ингээд би зарим юг үзэхлээр одоо нэг ревю үзэхлээр одоо ингээд мэдээж айгу мундаг хүмүүс байгаа шүү дээ. Одоо жишээ нь Расти байна.
тэр кино задлан гал ингэ эдгээр ч болохоор бүр айгүй мундаг хүмүүс байгаа. Бид нартай мэдээж өөрийгөө харилцуулах нь бол мэдээж лог бол тэнийг асуудал. За тэгүн гутаа эндээс надад зөв нэг юм ажиглаад байдаг нь одоо ингээд эдгээр шиг хитрхи мэрэгжлийн хитрхи хвшээд одоо ингээд Egon, Emond, Egon тэ дөрөвдүгээр Egon гэл ингээд баахан нэр хэлээд тахаар ингээд үзэж байгаа хүмүүс маань анх үзэж байгаа ч хүмүүс байгаа, мэддэг хүмүүс ч байгаа тэ. Тэгээ анхлан үзэж байгаа хүмүүст бол ингээд ойлгодгүй байхгүй юу хэн блэ одоо Egon чи хэн блэ, Eron хэн блэ, Deron хэн блэ. Тэгснэ Deron хангаа. Дахиад Deron байгаа. Тэгснэ Egon гэдэг дахиад Egon байгаа ч юм ингээд. Тэгээд Түнхтаа одоо 7 бурхан тий ингээд нүүргүү бурхад гал ингээд яхаар хүмүүс толгой иргэдэг. Тийм учраас зүгээр энгийн байдлаар гээд хэлчихвэл яадیں гэж бодоод ингээд зарим зүйлүүдийг албаар одоо энгийн байдлаар орчуулах байд. Одоо мастер л гэдэг байгаа тийм мастер гэдэг нэг үзэж байгаа мастерд ч яг юу хэлээд байгаа юм болоо гэж хүмүүс бас мэдэхгүй байж магадгүй гэж бодож байгаа. Тийм болохоор эмч гэж хэлчихвэл илүү амар байх болов. Над би болохоор заримдаа бас төөрөд байхгүй. За тэгэл тэр хааны юм ингэсэн тэр хаан гэдэг нэрийг хэлбэж нэр чи хэн нийлээ юу лээ гэж голдон би бүр төөрөөд ингээ. Одоо тэр луунуудын нэр мэр хүртэлтэй ингээ бас жоохон төвөгтэй шүү дээ. Тэгэхээр яг тийм байгаа юм тий. Тэгж одоод ингээ бас хэлцэн. За тэгээд киноны ангиман их богинохон байсан л гэж байна тий. Нэрээ айгүй богинохон байгаа. Гэхдээ надад бол бас их гоё ингээ яг гоё юмны нэг гоё амтын мэдрэл яг болдог нэг тийм бид шүү дээ. Тэрэн шиг санагцсан юм байна. Маш гоё амтын мэдрэлээ тэгээ боллоо. Илээ дутуу нуурсан зүйл ерөөсөй байхгүй тийм ээ. Тийм бол санагцсан шүү. Надад бол. За Valar Dohaeris, Valar Morghulis. За тэгээд нөгөө нэг хин Maegor-ын анх одоо Maegor Baelor 2 одоо ингээ Ashford-д ирж байгаа шүү дээ. Тэгээд Maegor-ын охин ирээгүй юм шиг байна гэж хэлсэн. Тэгсэн чинь энэ дээр одхуу гэдэг хүн маань Данкны ард эмэгтэй гүнж морьтой явж байгаагаар харагдсан. Тэгэхээр хоёр охин байсан баха гэсэн. Тэгэхээр хоёр охин байсан байх шүү одхуу. Энэ бол байсан байх шүү тий. А магадгүй одоо яг өнөөдрийн ангийн оршуулган дээр байгаа тэр хоёр цагаан үстэй охин бол одоо манай Maegor-ийн хоёр охин бол ер нь баг байсан юм шиг байх шүү. Би бол тэгж баг таамаглаад. Тэгэхээр баг чиний зүв байсан байх шүү. Dale Ray 2 бол ер нь бол байсан байж таарах гэдэг. Тэгэхээр одхуугийн бол зүв байсан байна. За тэгээ Эгийн олсноос зүгдэж байгаа хэсэг бол Obscota гэдгийг харуулж байснаа. Тийм одоо нөө Эг ингээд олсноос яг зүгдээд ингээд тэнгуүтэ бүр ингээд хөлөө дэше өргөцсөн те. Ингээд зүгдэжсэн хэсэг бол одоо хэрэг сэргэлэн байна. Яг тэр зураас давах юм бол ялагдаж байгаа шүү те. Тэнгуүт мань хүн давахгүй тулд ингээд олсноос зүгдэн хотоо хөлөөрөө ингээд тулчихсан байх шиг байсан шүү те. Тэгэхээр тэр хэсэг бол ингээд үнэхээр одоо Эгийг хэрэг сэргэлэн бэ гэдгийг харуулж ирсэн хэсэг байсан билээ. Би яг тухайд бол яг тэр хэсгийг хайхтар анзаараагүй тэгээ өнгөрөөцсөн тийм ээ. За тэгээ Хүлэг баатруудын тулаан дээр нэг баатар нь морноос унчаад буцаж зүгдэж босоод бамбаага авдаг хэсэг бас зөвөн байсан гэсэн. Тэр хэсэг бол амар гой үзүүлбэртэй гэсэн чинь тэр бүр яг одоо чи Хүлэгт баатар тийм. Нэг гэсэн байсан Хүлэг баатар гэдэг үг байхгүй Хөлөг баатар гэж бол үг байгаа гэдгсэн. За тэгээд тийм Хөлөгт баатар гэдэг бас би яг хайж үзсэн. Тэгээд жоохон өөр утгатай бас болоо явчихдаг юм байлаа. Тэгэхээр эн чинь нэг одоо бараг л Мортон баатар гэхгүй. Ер нь бол яг Мортон баатар л гэж хэлэх хэвээр юм байна л дээ. Хамгийн зөв нь Хөлөгч баа. Хөлөг баатар гэж бас хэлэхгүй. Мортон баатар гэвэл хамгийн оновчтой байх хэвээр байлаа. Хөлөгт баатар гэхээр илүү одоо цол хэрэгэм талдаа болоо явчих юм байлээ. Энэ бол бүр цол хэрэгэм одоо тийм тэр талтаа болоо явчих юм байлаа шүү. За тэгээд энэ хүн гэсэн байна. Надтай адилхан юм ойр тойронд нь готын фэн ховроод нэг найзаасаа асуусан яагаад ийм гоё киног үздэг юм бэ гэсэн чинь ойлгодгоо гэж авд юм Тэгээд ямар кино үздэг гэсэн чинь Содрам үздэг гэсэн гинэ. Тэгээ үнэн яриад байгаа мó гэх тийм ээ. Тэгээд ингээд готын талаар гоё ярмаар идэх хүн олддгоо гэдэг зүйлийг бол ер нь хэлж जैन. Тэгээд тий одоо яг ингээд яг гоё суугаад ингээд ярмаар. Тэгээ манай ажил дээр болохоор одоо бас нэг 2 3 хүн бас байгаа. Тэгээд бас нэг ах байгаа. Тэр ахтай бол нэг юм бол готын талаар ярилцдаг болоод байгаа шүү сүүлийн үед ер нь л. Тиймэрхүү байна. За тэгээд next comment. Та бүхэн өдөртөө бол ингээд юмтай слаг гэдэг гарч болно шүү. За энэс гэдэг би бол ерөөхдөө ингээд нэг комментийн тухай комменттэй базаад нэг ярьчих гэж бол бодсон юм.
За асуулт байна. Эгийн өвөө эмээ болон аав ээж нь ах дүүс нь ерөөсөө цусан төрөлтэйг суугаагүй юм байлаа гэж ойлголоо. Магадгүй луунууд устдаад таргааны хүч сулраад ирэхээр нь өөр овгуудаас эхнэр авч хүчээ зузаадсан байсан баха. Тэгээд ээг хаан болоод хүүхдүүд нь хоорондоо суугаад цусны ойртод галзуу хаан төрсэн баха. Тийм. Ер нь бол тийм шүү дээ. Тийм чиний зөв Мама ми гэдэг хүн байна. Мама ми. За тэгээд тийм энэ мама ми чиний зөв шүү. Тэний зөв. Тэгээд нэгдүгээр хоёрдугаар болохоор улс төрийн бас бодлого явж байгаа гэсэн. Тэрний яасан гэхээр одоо таргарын луугүй болсон. Ерөөсө таргарын гол хүч бол луу байсан. Луу байхгүй болсон. Тэгээд луу байхгүй болсон учраас одоо политикийн асуудал яригдаж эхлэх болно. Тийм учраас одоо доорноос ингээд өөр холбоотнуудаасаа ихнэр авах. Тэр нь болохоор илүү хүчээ зузаатгах бослого мэдээж луугүй бас хүчгүй бас учраас маш олон бослогууд гарна ойлгомжтой. Хаан ширийг булах оролтон тийм учраас тэрнтэй холбоотойгоор улс төрийн шалтгаантай гэж одоо ихнэр бол авдаг болж байгаа. Заавал хоорондоо суухгүйгээр хуучин болохоор хоорондоо суугаад байгаа болохоор луутай байсан учраас тэд нар тусаа хадгална гэдэг юм бол одоо энэ үед бол цус гэхээс илүүтэйгээр бид нар одоо хүч чадлаа хаан ширийг авч үлдэх нь чухал байгаа учраас одоо улс төрийн бодлоготой ингэж ихнэр авч байгаа нь бол ойлгомжтой. За жоох спойлер яривал зүгээр юм биш үү гинэ. За тэгээд чи юу вэ? Спойлертай ярьсан гэдэг хэлэхгүй байсан байл гэн. За тэгээд халзан бацаа эйгоноо гинэ тийм ээ. Эйгон. За олоор дохоор yes амжилт удаан хүлээлээ шүү. Ивэл тулга гинэ. Удаан хүлээлээ шүү гинэ. За баярлаа. Ивэл тулгаа тэгээд гоё хүлээж намайг голохгүйгээр үзэж сонсож байгаа одоо маш их баярлаа. Тэгээд за тарганы удмын талаар тарганы удмын талаар бүр ихнээс нь төгсгөл луугийн их хүртэл нэг сайхан тайлбарлаад өгөөч. Байлдан дагуулагч нэгдүгээр эйгон хаанаас данараас гүнж хүртэл гинэ. Тэгээ болохгүй байхгүй тий. Гэтэ энийг яриханд бол дахиад жоохон судлах хэрэгтэй болно. Отхон бэлэг гинэ. Отхон бэлгээ. Тэгээд яг гоё тий эйгон одоо ингээд энэ улсад ирж байгаа тэгээд юу болж байгаа тийм ээ. Эйгон ирж ирээд юу болсон тэгээд болно асуудал байхгүй. Тэгээд энэс цаага бэлдэж байгаад би дараа дахиад нэг дугаар болгоод оруулаад юу. Гоё санал тавьсанд баярлалаа. Би саналыг дуртай хүлээж байгаа дуртай ярьж өгнө. Чадах чинь нэгээр ярьж өгнө. За энэ номоо хаанаас авсан бэ гэнэ? Интернет байгаа шүү. Готын бас дөрвөн цувралан ч гэсэн бас интернет байгаа. Би таад гоё бас харуулна. За гот ярьдаг найзтай болох юмсан гэнэ. За готын талаар бас чадах чинь нэгээр бас ярьж болох баха. Гэтэ гоч одоо 8 сизэндээ бас готыг ярих юм айгүй их байгаа. Тэгэхээр айгүй их ажил болно. Би нөгөө ажлынхаа хажуугаар л ингээд сонирхлоороо л хийж байгаа болохоор энэ дээр л айгүй их цаг зарцуулах хэрэгтэй болох байх гэж би бодож байна. За энэ дээр бас ингэж хэлээ. Данк ногооноор бөөлждөг. Шинэхэн ногоон гэсэн утгыг харуулж байгаа ёгтлол болов гэж бодсон. Дээрээ тийм байлээ шүү. Алтан гадас гэнэ. Алтан гадас гэдэг залуу тэгээд тий нэрээ шүү. Чиний яг зөв. Би бас тэргээс анзааргүй л нэрээ данкны ногооноор бөөлжж байгаа нь тий яг шинэ ногоон гэдэг бас зөв юм байна. Тэгээд Fosaway RAM улаанаар бөөлж байгаа нь улаан айлмнаас салж байгаа илэрхийлж байгаа ёгтлол болов гэсэн байна. Тийм бас яг чиний зөв болсон газаа. Чиний зөв шүү. Тэр яг тийм утгатайсан бэл. Би тэрээсээ би тохойд ажсан анзаараагүй байхгүй. Бодоогүй. Тэгээд нэрээ яг чамааг ингээд комент бичсэн дараа уншсан чинь нэрээ тийм биш гэж бодсон. Тий. Хөлөг Баатар хэллэг нэршил монгол хэлэнд байхгүй. Энэ байна. Тэгээд Хөлөг Баатарыг хэлээд байна уу гинэ. За Хөлөг Баатар хэлээгүй Хөлөг Баатарыг хэлээгүй Мортон Баатар гэж бичих хэвчээсэн юм байна. За хэрэг магадгүй 2 жилийн дараа дахиад энэ кино маань гараад ярихаар бол би киноныхоо одоо энэ подкастынхаа нэрийг Мортон Баатар гэж нэрлэж оруулнаа. Саналаа хэлсэнд баярлалаа. Бас шүүмжиж хэлсэнд баярлалаа. Хүлээж авлаа. Дараагийн удаа гоё засаад оруулнаа. Ивэл тулга сайхан шинжилж байна уу? Сайхан шинжиллээ.
За тийм байна. За ингээд хэдүүлээ төгсгөлд нь хэдүүлээ нэг зүйлэн талаар яриад дуусгая гэж бодож байна. За тэгээд ерөнхийдөө төгсгөлд нь дайн асви их дайн ирж байна да. Тэгээд хэдүүлээ 2 сарын дараа эргээд бичлэг хийж магадгүй, хийхгүй жиж магадгүй. Ямар тач хэдүүлээ 2 сарын дараа их дайныг үзэх нэ. За ингээд энэ 6 ангийн турш хамт байсан, шүмжээ хэлсэн, сэтгэлээ илэрхийлсэн, комент бичсэн, бас мэдлэг олгосон та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээд магадгүй та нэг үзэж хагаад subscribe дараагүй байвал subscribe дараарай. Тэгтээ subscribe дарж басаа яах вэ? Яг хоо дахиад өөр бичлэг ороод үзье бол үзэж болно. За тэгээд доошо гүйлгээ харах юм бол би аяллаа влог олж чадхаараа хийдэг. Тэрийг бас сонирхоод үзэж болно. Танд хэрэгтэй зүйл байж юуны магаад бас Brevlog гэдэг нэг кофе уудаг хийж байгаа. Тэр болохоор ямар учиртай вэ гэхээр Монголд байгаа кофенуудын кофенуудын амтыг хэрхэн өөр амттай вэ гэдгийг амталж үзэх тийм влог байгаа. Та бас сонирхоод бас лайк дараад өгөөрэй. Баярлалаа. За тэгээд хэдүүлээ House of Dragon-аар эргээд уулзна гэдэгт найдаж байна. Эргээд уулзахын үлзүүтэй сайхан ирүүлийг өөдөөд нь өргөн дэвшүүлье. За баяртай манайх. Олаар моргорс.